Сайн байна уу? Отгонсайхан гэдэг хүн мөн үү? Төрсөн өдрийн утастай мэндчилгээ танд зориулагдаж байна. Баярын мэндийг хүргэе. За, оюутан ангийн найзаас нь таныг хайрлаж хүндэтдэг эрхэм найз Дуламсүрэнгээс нь найздаа баярлаж талархаж явдаг шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гээд чин сэтгэлийн үгстэй утастай мэндчилгээ танд зориулж байгаа юм байна. Баярлалаа. За, дуучин Сарантуяа төрсөн өдрийн дууг төрсөн өдрийн уур амьсгал оруулан зориулж байгаа. Өөрөөс нь дуртай нэг дууг нь асуухаар байгаа. Хөтлөгч нь бичлэг болгон хийж байна. Хайртай найз нь сонсож үзэж байгаа. Утсаараа ярих боломжтой байгаа юу? А, боломжтой, боломжтой. За, утсаараа хүлээн сонсоорой. За. Хайртай найз нь миний зовлонг хугаслаж, жаргалыг минь нэмж, ухаарлыг өгөж, хүүхд шиг гэнэн цагаахан сэтгэлээрээ бүгдийг хайрлаж, сайхан энерги үг үйлдлээрээ орчноо гэгүүлж явдаг үзэсгэлэнтэй сайхан найз минь юм шүү. Хонгорхон найздаа энэ хорвоогийн хамгийн сайн сайхныг хүргэе. Чи минь урт насалж удаан жаргаарай. Чамдаа маш их баярлаж талархаж явдаг шүү. Чамайг маань бас ийм сайхан өсгөж хүмүүжүүлсэн эрхэм ээжээ хоёрт нь талархлаа. Энэхүү мэндчилгээг хүргүүлэн дэвшүүлж байна. За, өнөөдөр төрсөн өдөр найздаа төрсөн өдрийн утастай мэндчилгээ ашиглан дуучин Сарантуяагийн төрсөн өдрийн дууг зориуллаа. Баярт өдөр нь болж байгаа учраас өөрөөс нь дуртай нэг дууг нь асуугаад өгөөрэй хөтлөгч гээд найз нь захисан байгаа. Хоёулаа төрсөн өдрөөрөө ямар дуу сонсох вэ? Аа, баярлалаа. Аа, Хурдын бүсгүй гэж дуу сонсъё. За, энэхүү уран бүтээл дээр эрхэм найздаа төрсөн өдрөөрөө юу гэж хэлмээр байна? За, найздаа маш их баярлалаа. Амьдралд над жаргал эрүүл их сайн сайхан хүсье гэж хэлье да. За. Найзынх нь зүгээс эрхэм найз маань миний амьдралд маш гоё гэрэл гэгээ болж туслаж дэмжиж байсан. Үргэлж тийм байдаг. Найзынхаа хувьд үлгэр жишээ эрхэм найз минь юм шүү. Ирж буй ирээдүй нь итгэл сэтгэлээр дүүрэн, золгож буй нас нь зол жаргалаар дүүрэн, төрсөн өдрийн баяр нь түмэн жилээр үргэлжлэе. За, өнөөдөр төрсөн өдөр нь тохиож хамгаа сайртай найздаа сэтгэлийн үгээ эрхэм найз нь найздаа маш их баярлаж явдаг шүү гээд найз оюутан ангийн найзад Улам сүрэнгээс эрхэм найз Отгонсайхандаа үлгэр жишээ найздаа тусрах уу энэ хорвоогийн хамгийн сайн сайхныг хүсэн ерөөе хамгийн гол нь найздаа чин сэтгэлээсээ талархаж баярлаж явдаг шүү. Хайртай найз минь чи миний зовлон хугасдаж, жаргалыг минь нэмж, ухаарлыг өгөж, хүүх чигнэн цагаахан сэтгэлээрээ бүгдийг хайрлаж, сайхан энерги үг үйлдлээрээ орчноо гэгүүлж явдаг үзэсгэлэнтэй сайхан найз минь юм шүү. Сайхан найздаа энэ хорвоогийн хамгийн сайн сайхныг хүргэе. Чи минь урт наслаж удаан жаргаарай. Чамдаа хайртай шүү. Сайхан баярлаарай. Чамдаа маш их талархаж баярлаж явдгаа энэхүү төрсөн өдрөөр нь хуваалцъя. Мэдээж миний эрхэм найзыг ийм сайхан өсгөж хүмүүжүүлсэн эрхэм ээжээ хоёрт нь баярлалаа гээд сэтгэлийн үгээ хөтлөгч надаар дамжуулаад төрсөн өдрийн уцат мэндчилгээ маань энэ хүрээд дуусаж байна. Мэндчилгээний эзэнд маань ингээд тань талархлын мэндчилгээ хүргэнэ гэж бодож байсан оо. Гэнтийн байв уу? Таалагдав уу? Баярлалаа. Найздаа хайртай шүү. Амжилт хүсье та. Сайхан найз байна гэдэг хамгийн сайхан мэдрэмжээ танд ингээд амьдралд нь аз жаргал сайн сайхныг хүсэн ерөөе. Өнөөдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За.